Хаан улс дүүргийн 16 дугаар хороонд тулгамдаад байгаа нэг асуудал нь буян тухай хороолол цоошин цэцэрлэгийн байр баригдсан ч хувийн байгууллагын барьсан барилгыг төр байгууллага хоорондоо худалдан авах үнийг тохиролцож чадаагүй учраас одоо хүртэл тухайн барилга ашиглалтанд ороагүй байгаа учраас энэ тал дээр гишүүний дэмжлэг туслалцаа хэрэгтэй байгааг тойрог хорооны удирдлагууд онцолж байлаа. Хэрвээ энэ цэцэрлэгийн асуудал нэг тишээ шийдэгдвэл буян тухай хороолол 16 дугаар хорооны цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа 600 гаруй хүүхэд цэцэрлэгт хамрагдах боломжтой болох юм а. Энэ цэцэрлэгийг ашиглалтанд оруулах тал дээр шийдвэртэй алхам хийхээ болд гишүүн мэдээллээ. Тэгээд одоо улсын хурл дээр бид газар өмчлөлийн тухай хуулиа өргөн бариад 2 жил гаруй болж байгаа. Одоо газрын багцуултай хамт энэ хууль хэлцэж батлагдах ёстой. Энэ бол үнэхээр зөвхөн манай хамгийн улс орчин шигээс Монгол улсын иргэн бүрт хамаарах хамгийн дамжчихвол асуудал гэдэг нь том болгоо ойлгож байгаа. Тэгээд энийг бол манай их хөлөнг шүүд бас дэмжиж ойлгох хуулийг хэлцэж гаргаж өгөх хаа гэж найдаж. Бидний хувьд бол яг бас нэг эерэг мэдээгүүл одоо газрын асуудлаа одоо манай энэ дүүргийн байгууллагуудтай хамтран ажиллаж 35 дугаар цэцэрлэгийн байлгаа газрын асуудлыг шийдсэн байгаа. Энэ бол өөрөө бол маш их нааштай. Энэ одоо бүс нутгийн газар шийднүүд бол үнэхээр их хүч хөдлөмөр орж байгаа л да. Одоо бол тэгээд дараагийн шатны ажлууд нь шийдвэрдээд ингээд ямарсан сургуулийн асуудал, цэцэрлэгийн асуудал одоо манай энэ хэсэгт бол шийдэгдсэнээр үнэхээр одоо иргэдийн хүсэн хүлээсэн одоо үнэхээр олон жил одоо шахаж шаардж байгаа нэг том асуудал бол шийдэгдэх ийм нөхцөл болцоо үүсэж байгаа. Хаан улс дүүргийн 16-17 дугаар хороон орон сууцны хороолол баригдахаас өмнө гэр хороолол байсан гэдгээрээ онцлогтой хороо юм. Тус хороодод Алтангадас Аннар буян тухай зэрэг орон сууцны хороолол баригдсанаас хойш 2069 өрхийн 6207 иргэн шилжин иржээ. Шилжилт хөдөлгөөнөө дагаад өрхийн эмнэлгүүдэд ачаалал ирж хүндээ хүрсэн үйлчилгээг үзүүлэхэд хүндрэлтэй болсон талаар дурдлаа. Тиймээс эрүүл мэндийн үйлчилгээнд шаардлагатай эм тариа, стандартад нийцсэн тоног төхөөрөмжийн хангамжийн асуудлыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байгаагч уулзалтад оролцсон эмнэлгийн ажилчид хэлж байлаа. Болд гишүүн иргэдтэйгээ нээлттэй ярилцаж захидлаар ирсэн саналуудад хариулт өгөн харилцсан яриа хийсэн юм. Бямгарагт хийсэн уулзалтын үеэр цалин тэтгэврийг нэмэгдүүлэх, өрхийн эмнэлгийн хүртэмж, хогны асуудал, сөөхийн үйл ажиллагааны доголдол, газар өмчлөл, цэцэрлэг сургуулийн байр байшингийн асуудлууд голчлон хөндөгдөж байна.